Deposit бонус гэж юу вэ? Deposit бонус 100%, хэрэглэгч 25 доллароос 2500 доллар хүртэл дүнгээр арилжааны дансаа цэнэглэхэд хийсэн орлогын дүнтэй тэнцэх 100% бонус кредит авч илүү өндөр дүнгээр арилжаа хийх боломж олгодог урамшуулал юм. Мөн урамшууллаар олгогдсон кредитийг бодит баланс болгон татан авах боломжтой. Олгогдсон бонусын дүнг 3-т хуваасантай тэнцэх хэмжээний лотны арилжаа хийснээр урамшууллаа бүтэн татан авах эрх үүснэ. Урамшууллаа идэвхжүүлсэний дараа хамгийн багадаа 5 лот арилжаа хийснээр урамшуулал татах товч идэвхжиж, бонус дүнг хэсэгчлэн татан авах боломжтой болох юм. Deposit бонусаа хэрхэн идэвхжүүлэх вэ? Алхам 1: MetaTrader 5 Pro эсвэл стандарт төрлийн арилжааны данс 8. Алхам 2: Үүсгэсэн арилжааны дансандаа 25 доллар ба түүнээс дээш дүнгээр орлого хий. Алхам 3: Орлого хийснээс хойш 3 хоногийн дотор хэрэглэгчийн хэсгийн бүх урамшуулал цэс рүү орж, deposit бонус хэсгээс идэвхжүүлэх товчийг дарснаар дансны кредит хэсэгт орлогын бонус автоматар байршина. Урамшууллын хүчинтэй хугацаа 30 хоног байна. Мод Капитал. Үргэлж илүү үнэ цэнтэй.